Хатгатай тансаг амьдралыг эрхэмлэгч та бүхэнд Орос камин зохийг танилцуулахаар бид хүрэлцээрээд байна. За та бүхэн өөрийнхөө амьдарч байгаа хаус болон цуслангийн байшинда тансаг хэрэглээ энэхүү зуухуудыг авч тавихыг хүсэж байгаа тодорхой мэдээллийг та бүхэнд өргөе. Хатуу турш цахилгаан хосолсон нам даралтын зуухнууд нь Сибирийн хасах 50 градусын хүйтэн туршилт хийгдэж Оросын албаны улсын шилдэг бүтээгдэхүүнээр шагнал хүртэж байсан онцлогтой. Эдгээр худалдаалагдаж байгаа бүх төрлийн зуухнууд нь Евро стандартын шаардлага хангасан сертификаттай тул маш чанартай таны хэрэгцээ шаардлагад бүрэн нийцнэ гэдгийг дуулгая. Нам даралтын зуух нь бол нүүрс цахилгаан хосолсон гэдгээр онцлогтой. Нэг удаагийн халаалсан байхад бол 6 цагийн туршид дулаанаа барьж гэр болон таны байгаа орчныг тань дулаан байлгахын зорилттой. За нам даралтын зуух нь бол 100-аас дээш метр квадраттай байшинг бол бүрэн халаах хүчин чадалтай гэдгээр онцлогтой байгаа. За та бүхэн харж байгаачлан өөрийнхөө хэрэгцээ шаардлага тохируулаад энэхүү нам даралтын зуухлууд камин зуух мөн одоо тогоор ажилтдаг камин зуухнуудаас сонголтоо их боломжтой байгаамаа. За та бүхний харж байгаачлан миний ард бол Оросын албаны улсын Новосибирскээс аль биесны эрхтэйгээр оруулж ирдэг Орос камин зуух гэсэн энэхүү газар маань Кермафор болон Теплодар гэсэн брендийн энэхүү камин зуухуудыг оруулж ирдэг байгаа. За энэхүү камин зуухнуудыг бол та бүхэн ердөө 3-аас 4 кг-оор одоо галалснараа нэг удаагийн галалтаар 6 цагийн туршид дулаанаа барьдаг гэдгээр онцлогтой. Эдгээр хосолсон галгаатай зуухнуудын 100 м квадратаас 420 м квадрат талбайг халаах хүчин чадалтай зуухнууд нь дулааны шугамтай холбогдох боломжгүй амны орон сууц, албан газар, сургууль цэцэрлэг зэрэг газруудад суйрлуулан ашиглахад тохиромжтой. Камин зуухнууд нь чимэн тансаг хийцтэй төдийгүй давхар цамцтай тул тасалгааны орчны агарын урсгалыг халаадаг ба түлшний өндөр хэмнэлттэй бүрэн шаталттай тул үнс маш бага гардаг. Монд эдгээр зуухнаас гадна сэндвичийн яндан, инженерч яндан худалдаалж байгааг дуулгая. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 88104079 дугаараас аваарай. UFC групп нь байгалийн цэвэр часарганыг боловсруулан ямар нэгэн химийн нэмэлт бодис хэрэглэлгүй үйлдвэрлэж хэрэглэгчдэд хүргэдэг учраас 100% байгалийн гаралтай хүний бие эрүүл мэндэд онцгой ач тустай бүтээгдэхүүн болж чаддаг. Ханиад томуу ихсдэг өвлийн энэ үйлрэлд хүн бүрийн амин дэмийн дутагдлаас сэргийлэх дархлаагаад дэмжих зорилгоор UFC группийн шилмэл сортын часарган жимсээр үйлдвэрлэсэн био часарганы өтгөрүүлсэн шүүсийг сонгож өдөр тутам хэрэглэж заншаарай гэж зөвлөж байна. За манай бүтээгдэхүүн чанар органик шин чанарыг алдагдуулахгүйгээр төрөл бүрийн химийн гаралтай нэмэлт амт өнөр өнгө оруулагч нэмдгүүгээр давуу талтай байгаа. Эрс тэрс уур амьсгал буюу хасах 45-аас нэмэх 50 градус буюу 90 градусын хэлбэлцэд дургадаг учраас бус газар ургадаг жимснээс эрдэс, амин хүчил, тосны агуулмжаагаараа өндөр байдаг. Иймээс хэрэглэгчид маань био цэцэрлэгний жүүсийг тогтмол хэрэглэснээр өдөр тутмынхаа амин дэм болон витаминынхаа хэрэгцээг бүрэн хангах боломжтой юм аа. UFC групп часарганы чихэртэй болон чихэргүй цэвэр шүүс, часарганы цэвэр тосыг үйлдвэрлэдэг ба био часарган шүүсийг 2 литр усанд найруулж шууд хэрэглэдэг учраас гэр бүлийн бүх гишүүд хамтдаа ууж хэрэглэхэд элдв өвчнөөс өрчлөн сэргийлэх давуу талтай юм. Би 2 настайгаас эхэлж био часарганаа хэрэглэсэн эрүүл амьдрмаар байвал био хоол уугаад юм штэ. Жимсний хаан гэгддэг часарган жимсээр үйлдвэрлэсэн амт чанар сайтай био часарганыг хэрэглэх нь цусыг шингэлэх, уушиг илгэний олон төрлийн өвчин болон таны арьс гоо сайханд онцгой сайн нөлөөтэй гэдгээрээ онцлог юм. Мөн эмэгтэйчүүдийн өвчин ханиад томооноос урьдчилан сэргийлэх ач тустай учраас таны хэрэглээнд тохируулан хийсэн савлгаа хэмжээний сонголттой био часарганыг сонгож хэрэглээрэй. Чи бүр гом иддэг болов да. Одоо чи өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг уданд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болов да. Одоо чи өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе хэллээ. Гурав биш нэг уданд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Deluxe автоцентр. Та автомашиныхаа өвлийн үйлчлэгийг хийлгэх нь. Гараахан хийлгэж амжаагүй бол танд туслая. Өвлийн үйлчлэгийг хийлгэхэд 3 зүйлийг анхаарах хэрэгтэй. 1-р чанар, 2-дугаарт найдвартай байдал, 3-дугаарт мэдээж баталгаа. Энэ бүхэн яагаад чухал вэ гэж одоо танд тайлбарлая.
Улаанбаатар хотод 420 мянган тээврийн хэрэгсэл өдөргөр зорчиж байна. Үүнийг дагаад автозасварын төвүүдж их болсон байна. Мөн дээр нь хувийн гаражтай хүмүүсийг тооцвол бас олон тоо гарах байх. Үүний хэрээр үйлчилгээний чанар бадалгааны талаар яригдана. Эрэг боолт дутуу чангалахаас авахуулаад засварчдын санаандгүй алдаанаас болж та бидний амнаас эрүүл мэнд шалтгаалж байдаг. Энэ бүх асуудлыг шийдсэн цогц үйлчилгээтэй газар бол Deluxe автоцентр юм. Автоанчилгаа засвар үйлчилгээний салбарт олон жил ажилласан 40 гаруй мэргэжсэн механик, инженер, техникийн ажилчидтай. Онцлогоо засвар үйлчилгээ бүр баталгаатай. Автодэдгүүрийн мэргэжлийн баталгаатай засвартай. 2D, 3D тэнхлэг тохиргооны аппарат, онцлогооны stand wash, гэрлийн тохиргооны аппарат, урдны хайрцагны шингэн солигч аппарат гэх мэт мэргэжлийн багж тоног төхөөрөмжүүдийг бид байнга ашигладаг. Япон, Солонгос, Америк нэгдсэн улс, Герман, Оросын улбаны улсын тус тусалгааны материал, шүүгчүүд автохимийн бүтээгдэхүүн болоод хөдөлгүүрийн аяах байдангийн 2000 орчим төрлийн бараа бүтээгдэхүүний сонголттой. Сайн бацхан эрхэмж олооч нараа Deluxe автоцентрийн 2 дугаар салбарын хулгайны зөвлөх халуун байна. Хүүтний эрж чангарч өвөл хаяанд ирж байгаа тул жолооч та бүхэн автомашиныхаа моторын тос, коробны тос, салооны шүр, агаар шүр, хөргөлтийн шингэн гэх зэрэг техник үйлчилгээгээ хийлгүүлээрэй. 1-р салбар Баянгол дүүргийн 3-4-р хорооллын эцэст ховь цогцлбарын замын хойд, 2-р салбар Баянгол дүүргийн 3-4-р хорооллын эцэст хаш цогцлбарын баруун тал, 3-р салбар Баянгол дүүрэг баруун дөрвөн зам, Сод Монгол шатуун түүх станцын зүүн тал. Deluxe автоцентр. Japan амортизатор сервис шинэ салбараа нээлээ. Japan амортизатор сервис нь Хонконгод байдаг Япон стандартын үйлдвэрлэсэн бүх төрлийн автомашины чанартай сэлбэг хэрэгслүүдийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэдэг. Энд худалдаалагдаж байгаа автомашины сэлбүүд тэр дундаа амортизатор нь гэхэд л үйлдвэрээс 1 сарын баталгаатай ирдэг учраас чанарын хувьд эргэлзэх зөвлөгөө итгэж болно. Жолооч таны автомашинд ямар нэгэн асуудал гарсан бол чанартай сэлбэг хэрэгсэл хаанаас авах вэ гэж бодож байгаа бол баталгаатай найдвартай сэлбэг хэрэгслийг хамгийн боломжийн үнээр худалдаадаг тус төвийн чадварлаг баг болон хандаарай. Шинэ салбараа нээсэнтэй холбогдуулан амортизатор, хурш, цав, бүх төрлийн төлөх, босоо тэнцвүүлэгч, өндгөн тулгуур, гартяг, шарнир гэсэн сэлбэндээ 20% хямдрал зарлаад байгуулахад таатай. Japan амортизатор сервис нь таны худалдаа авсан сэлбэг хэрэгслийг өнгөө суйрлуулж болж өгч байгааг дуулгая. Japan амортизатор сервисээс манайх нээлтийн намрын урамшуул зарлж байна. Тэгээ манайхын Хонконгд үйлдвэрлэсэн Япон стандартын амарчин байдаг. Энэ амарчиндаа бид нар 20% хямдрал зарлчаад байгаа. Дээрээс нь манайх бүх төрлийн Япон автомашинд бид нар хуршны өндөрлөгөө бүгдийг хийж байгаа. Яг стандартын дагуугаар ийм хийж байгаа. Манайхыг зорж ирж байгаа үйлчлүүлэгч нартай бид нар бас дээрээс нь давхар урамшуул явуулж байгаа. Энд нь болохоор явах байдангийн онцлогоо өнгөө. Тэгээ манайх чинь одоо энэ Япон стандартын амарчин маань үйлдвэрийн сарын баталгаатай. Монголд одоо бараг тийм байхгүй. Та бүхэн шаардлагатай сэлбэгээ худалдаж аваад автомашинаа өнгөө онцлуулаарай. Мөн Japan амортизатор сервисийн хамт олон бүх төрлийн автомашиныг бүршээр өндөрлөх үйлчилгээг санал болгож байгаа тул төмөр хөлгийн эзэд та бүхэн тус төвийг зориорой. Энэ намрын урамшуулалтай 20% хямдралтай худалдаа зарласан байгаа тул амжиж үйлчлүүлэхийг сануулъя. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 809299 series, 801299 series дугаараас авах боломжтой. Хаяг 3-4-р хорооллын эцэс гэмтлийн эмнэлэг уруудах замд Japan амортизатор сервис байрлаж байна. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Хэлэн хоолны шинэ хэрэглээ. 3 биш 1 удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чинь гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Хэлэн хоолны шинэ хэрэглээ. 3 биш 1 удамд шинэхэн махногоо бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Мистер бэлэн хоол. Үзэгч та ласант төвд ирснээр өөрийн гадаад гоо сайхан төдийгүй дотоод гоо сайхнаа нэг дор тодтох боломжтой боллоо. Тодорхойлбол тус төв нь маникюр, педикюр, гоо сайхан биеийн арьс арчилгаа, мастер үсчин жакузи, өндөр хүчтэлийн цахилгаан эмчилгээ, өтрөө чангалах Phoenix Nano физик эмчилгээний аппарат болон шулуун гидсний физик эмчилгээ зэрэг бүх хил насныханд зориулсан цогц үйлчилгээг нэг дороос авах боломжийг олгож байна. Бид Францын алдарт Phoenix Nano аппаратыг Монгол анх удаа албан ёсны эрхтэйгээр эмчилгээ үйлчилгээнд нэвтрүүлж охид эмэгтэйчүүдийнхээ
олон асуудлыг шийдэж байгаадаа баяртай байдаг. Энэхүү аппарат нь жирэмслэлт, төрөлт, зулбалт, гэмтэл, удамшилт, таргалалт, өвчлөл зэрэгээс үүдэлтэй арцгийн булчин сулралт, үүнээс үүдэн гарах хүндрэлүүд болох шээс зад гарах, үргүйдэх, цагаан мах уруух, эрт зэвэрших, дур тавихгүй байх зэрэг асуудлыг хэмжлэх хамгийн сүүлийн үеийн төгс шийдэл юм а. Phoenix Nano аппарат нь лазер шиг түлхэхгүй, хориглох заалтгүй, гам барих шаардлагагүй, месийн бус аргаар ямар ч өвдөлт зовооргүйгээр мөн насны хязгааргүй эмчилгээ хийж болдгороо давуу талтай. Бид дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлэн асгаж, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн техник технологийн дэвшлийг Монголд анх удаа нэвтрүүлснээрээ онцлогтой. Би энэ пиц хэмжлэгийн 6 удаагаа явж байна. Бидний насны хүмүүст өргөн тохиолдог шээс цад гарах, давсах сулрах зэрэг өвчнөд шууд үр дүнгээ өгч байгаад нь баяртай байна. Ийм эмчилгээ оруулж ирсэн та бүхэнд баярлалаа илэрхийлье. Phoenix Nano аппарат нь арцаг ёроолын булчингийн сулралыг өөрөө онцлож тухайн хүний эмчилгээний давтамжийг тодорхойлдог. Манай улсад гэр бүл салалтын шалтгааны 65-аас дээш хувь нь гэр бүлээс гадуур харилцаа эзэлдэг байна. Энэ нь олон шалтгаантай мэт боловч эцсийн дүндээ бүсгүүчүүдийн далд ертөнцтэй холбоотой бөгөөд эхнэрүүд олон дараалан төрөх, арцаг ёроолын булчингийн дасгал хийхгүй байх, өөртөө анхаарал тавихгүй байх зэрэг нь голлох шалтгаан болж байгаа нь нууц биш. Эдгээр олон асуудлыг шийдэж танд аз жаргал бэлгэлэхээр Ласан дэдвийн ажилчид хичээн ажиллаж байна. E-Life Coffee Shop маань олон төрлийн амтлаг кофегоор үзэгчд үйлчлэгээс гадна аман кофе шинж автомат машинуудыг оруулж борлуулж байна. Тухайлбал үзэгч та бүхний харж байгаа энэ 9 цагуурын кофе шинж машин байна. Энийг ажилуулахдаа ямар нэгэн мэргэжсэн кофе шинж шаардлагагүй. Та зүгээр л уух хүссэн кофений зурган дээр дарах хангалттай. Дээр нь таны цагийг хэмнэнэ. D9 загвар нь томоохон кофе шопуудад хэрэгцээтэй машин ба хамгийн сүүлийн үеийн дэвшилтэд технологи бүхий бүрэн автомат машин. Бүрэн автомат машин учраас ажилуулахад маш хялбар, мэргэжлийн бариста биш ч гэсэн амт чанартай кофег гарган уух боломжтой. Venus Master машин нь дэлгүүр хоршоо, түргэн хоолны газар, паб, бар, ресторан зэрэг үйлчилгээ явуулдаг иргэдэд тохиромжтой бөгөөд ганцхан товч дараад л өөрийн хүссэн кофегоо гарган уух боломжтой гэдгээрээ давуу талтай юм. 9 төрлийн менюний сонголт бүхий бүрэн автомат машин билээ. Venus-та HQ машин албан байгууллага, офис, эмнэлэг, сургууль, банк зэрэг газруудад тохиромжтой ба 3 төрлийн хар кофе гаргах ба хажуу талдаа сүү хөрвүүлэх системтэй тул өөрийн хүссэн төрлийнхөө сүүтэй кофег найруулан уух боломжтой юм. Дэм дэмэндээ дээс эрчиндээ гэсэн зүрэг байдаг шиг хуваараа кофе шоп ажилуулан бизнес эрхлэж байгаа хүмүүс E-Life-ийн франчайз салбар болон хамтран ажиллавал манай брендийн нэрээр зар сурталчилгаагаа явуулах төдийгүй Солонгос улсаас оруулж ирдэг дээд зэрэглэлийн кофений үр болон бусад түүхийдийг төв салбараар дамжуулан гадуур зарагдaltaгүй үнээс 70% хямд үнээр хөрвүүлэн авах боломжтой. Мөн дүүнчлэн шинэ меню болон түүхийд кофений машин бусад тоног төхөөрөмжийг төв салбараар дамжуулан хямдхан авах боломжтой билээ. Үзэгч та бүхний мэдээж байгаачлан буран болвол эрт дээр үеэс уламжилж ирсэн хаан хаттын нарийн нандин бүтээгдэхүүн төдийгүй амт чанарын хувьд бол маш сайн бүтээгдэхүүн гэдгийг хэдийнэ мэддэг болсон байгаа. Мэдээж одоо хөдөө гадаа аялал зугаалгаар явах үедээ та бүхэн халуун усыг усаар найруулж явах боломжгүй үедээ шууд ус энийг хазаад мөрөөд идэх боломжтой юм байна. За энэхүү бурмыг ер нь хэрхэн яаж гаргаж авдгийг болоо, ямар бүтээгдэхүүн байдгийг болоо гэдэг талаар мэдээллийг хүргэе. За чихрийн нишингийг бүрэн боловсруулж та бидний өдөр тутмын хэрэглээндээ хэрэгэлдэг нарийн цагаан сахарыг гаргаж авдаг. За тэгвэл энэхүү нарийн цагаан сахар нь 3 хорны 1 гэж одоо нэрлэгддэг болсон мөн сахарын хэрэглээнээс татгалзаж байгаа энэ цаг үед хүмүүс бор бурмыг бол одоо өдөр тутмын хэрэглээндээ сонгож хэрэглэдэг болсон байгаа юм байна. За энэхүү бүтээгдэхүүнийг хэрхэн яаж хэрэглэх тал дээр бүгд одоо үзье. Бүгд найрамдах Хятад ард улсын Шандуу мужийн Жижигүн эрүүл мэндийн бүтээгдэхүүний үйлдвэрийн албан ёсны борлуулагч TMB Brothers компани оруулж ирсэн витаминжуулсан амтад бурман хүний биед олон төрлийн сайн үйлчилгээг нэг дор үзүүлдэг. Учир нь цэвэр бурмыг цайр, манган, кали, төмөр, витамин B зэрэг амин дэмээр баяжуулснаар онцлог амтад бурман цусны эргэлт сайжруулж цус төлжүүлдэг. Тархины цусан хангамж сайжруулан цус багталтаас сэргийлнэ. Мөн TMB Brothers компани 2016 оны 6 сарын 4-ний өдөр албан ёсны борлуулагчийн гэрчлэгийг авсан юм а. За 3 минутын дараа бид хандалсан бурмаа амсаж үзэж ямар амттайг үзэгчтэй хуваалцъя гэж бодлоо. Амтны хувьд бол чихэрлэг бөгөөд ер нь бол
надад төрж байгаа сэтгэлээр хар кофетэй төстэй амттай болов гэсэн сэтгэл төрж байна. За энэхүү амтад бормон хайрцагын дотор 22-оос 24 ширхэгтэй байдаг бол одоо 4 сарын хэрэглээ нэг курс эмчилгээ болдог юм байна. За энэ бүтээгдэхүүнийг амталж үзье гэж бодож байгаа өрхөн үзэгч та бүхэндээ сануулад хэлгээд Арт кино театрын арт байлга Beers and Beans кафе дээр хүрэлцэн ирснээрээ та бүхэн өдөр тутмын энэхүү хэрэгцээгээ хангах бормыг амталж үзэх боломжтой байгаа юм байна. Улаанбаатар хот дотор өнгөө хөргүүлээд зогсохгүй зарим аймагуудад хэдийн албан ёсны борлуулагчтай болсон байгаа тул доор хуцаар холбогдсон захиалаарай. Орчин үеийн ухаалаг эрүүл зөв сонголт витаминжуулсан бурам. Насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй. Тогтмол бэлгийн харьцаанд байсан нөхцөлд 1-ээс 1.5 жилийн хугацаанд жирэмслэхгүй байхыг өрг үйдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өрг үйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор С эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн С эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа хэлээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ. Монголын олон гэр бүлүүд С эмнэлэгт альчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил үеийн хяналт эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. Монголд очих болгондоо тэднийг эрүүлэнх өсөж бойжж байгааг харахад үнэхээр сэтгэл хангалуун сайхан байдаг. Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн С эмнэлэг Монгол улсын гигантын цогцлборт нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийлгэх гэж ирж очих тийз, визний асуудал, очоод байрлах буудал гээд маш олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээрээ нэмж гаргадаг. Харин Монголд нэгдсэн манай С эмнэлэг бол яг л Солонгостой адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд эмбриологч үргүүдлийн эмч нар маань энэ чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг учраас та бүхэн бидэнд найдаж болно. Бидний өнгөрсөн хугацаанд дэмжиж, ихтгэл үзүүлсээр ирсэн цаашиж хамтдаа байх эрхэм үйлчлүүлэгчдэд дахин талархал илэрхийлье. Монголын С эмнэлэгт хийгдэж байгаа олон шинжилгээнүүдийн нэг нь эрэгтэй өргүүдлийн шинжилгээ юм а. Энэ шалтгаанаа мэдээгүй ч мэдсэн ч бусдаас нууж дотроо шаналж явдаг эрэгтэй өргүүдлийн шалтгаантай үйлчлүүлэгчдэд түгээмэл хийгддэг ТС буюу төмсгнөөс эр бэлгийн хэс гаргаж авах ажиллаварыг энд хийж байгаа юм байна. Сайн байцгаана уу? Өргүүдлэг ихээр л хүмүүс эмэгтэйчүүд буруутай мэтээр ханддаг. Гэвч сүүлийн үед эрэгтэй өргүүдл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргүүдлэгч эмчилж болдог. Манайхан маш сайн эмбриологч болон орчин үеийн дэвшилтэт технологи бүхий лабораторитой шинжилгээ хийлгсэн өвчтөн бүрийн мэдээлэл телемедицин буюу цахим хэлбэрээр чой эмчид очдог. Ингэснээр бид харилцан ярилцаж энэ асуудлыг шийддэг юм а. Энд нэгдсэн эмнэлэг маш тохиолог саруулхан байртай, гаднаа автомашины зогсоолтой, координаторуудны гэр бүлийг халуун дулаанаар угтан авдгаас гадна хэрэглэгчдийн нууцыг маш сайн чандлан хадгалдаг юм а. Өргүүдэл гэдэг хамгийн эмзэг асуудал. Тухайлбал олонний танил, соёл урлагийн одож ч юм уу улс төрчид нэртэй бизнесмэнүүд корпорацид өртчихвээ гэж их санаа зовдөг. Энэ тухай бусад хүмүүс мэдчихвээ гэж сэтгэл шаналдаг олон гэр бүлүүд ч байдаг. Тэгвэл эдгээр хүмүүсд зориулан тусгайлан цаг гаргаж өгдөг гэд олон давуу талууд манай С эмнэлэгт байдаг. Хүний эрхэмч ангаа ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний ангаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын ангаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын ангаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргөөдөл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжил дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эдүгэ Монгол С эмнэлэгт эмэгтэйчүүд өргүүдлийн эмчээр ажиллаж байна. За манай С эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нэр 300-аад дундгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол ирээсийг гаргаж авах одоо ажилбар буюу ТС хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын тусламжтайгаар амжилттайгаар ирээсийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөч хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээ олон гэр бүлүүд байгаа. Мөн
энэ хугацаанд манай эмнэлэг бол баггүй одоо танигдаж эхэлсэн гэж би бодож байна. Тэгэхээр манай эмнэлгийн одоо тусламжтайгаар жирэмсэн болсон маш олон эхчүүд мөн хяналтанд явж байгаа жирэмсэн эхчүүд бол байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн манайх энэ одоо үршилжүүлэн суулгах, жирэмслэх туслах аргуудаар жирэмсэн болсон хувиа амжилтынхаа хувийг улам ахиулахын төлөө маш их чармайж хүчин чадлаа дайчлан ажиллаж байна. Хуруу шилний хүүхэд олох мис ажиллбарын дараа бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь чухал. Болж игэл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөө эмчилгээнээс зайлсхийхэн дээрээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэйгээ болон өөртөө итгэлтэй байх нь сайн үр дүнд хүрэхэд тустай гэдгийг зөвлөдөг байна. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажиллбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ цаг хугацаа болон санхүүгийн тал дээр баггүй зардал гардаг байна. Би өргөдлийн чиглэлээр олон жил ажиллаж байна. Энэ чой эмчийн хувьд хоёр дахь үеийн төлөөлөлт төдийгүй бид хоёр багш шавийн барилгатай. Миний хувьд Чамнамын их сургуулийн эмнэлэгт ажиллаж байгаад одоогоор зээл эмнэлгийн ерөнхий зөвлөх эмчээр ажиллаж байна. Монгол гэхээр солонгосчууд адилхан хөх толбод ахан дүүс гэж ихэд тааламжтай хүлээн авдаг. Эрт үеэс бид нар найрсаг харилцаагаа хадгалаар ирсэн. Гэр бүл болоод амьдрал эхлэхэд хамгийн чухал нэг зүйл нь үр хүүхэд байдаг. Үр хүүхэдгүй гэр бүлүүдтэй уулзахад ерөнхийдөө тогтворгүй байдал ажиглагдах тал байдаг. Хүүхэд гэдэг бол гэр бүлийн нэгэн чухал гишүүн юм. Сүүлийн үед гэр бүлүүд маань өргөдөл гэсэн бэрх шалтгаантай тулгарч байна. Солонгосчуудын хувьд л 10 гэр бүлийн 6 нь өргөдөлтэй байна. Дэлхийн түвшинд харахад улс орнууд ерөнхийдөө адилхан байгаа болов уу гэж бодож байна. Ийм гэр бүлүүд маань өөрөөрөө жирэмслэх боломжгүй болохоор өргөдлийн талаар эмчилгээ онцлогоо хийлгэх хэрэгтэй болж байгаа юм а. Үүнээс гадна маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж ад жаргалтай, ирээдүйтэй эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайслан ажиллаж байна. Ангаах ухааны сүүлийн үеийн чухал ололт амжилт гэвэл яахан аргагүй ART буюу нөхөн үржүүн холбогдолтой үр шилжүүлэн суулгах ажиллбар бол их нарийн ур чадвар шаардсан ажиллбар тооцогдгоо. Эрт үед хүүхд төрүүлдэггүй хэмээн буруугаар ойлгох асуудлууд их байсан явдлыг шийдвэрлсэн том амжилт юм а. Өргөдөлтэй гэр бүлүүд маань итгэл найдвараа алдахгүй бас нэгэн боломж болцоо байгаа гэдгийг нотлон хамтдаа байх хэрэгтэй юм а. Тийм ч учраас үр шилжүүлэн суулгах ажиллбар хийлгэж буй гэр бүлүүдтэй зөвлөхөд эргэж боцолтгүйгээр эмчилгээ хийлгэж буй эмч мэрэгжилтэндээ итгэлтэй байж заавар зөвлөгөөг сайн сонсноор ихэнх гэр бүлүүд маань амжилттай жирэмслэлтийг үзүүлж чадаж байгаа юм а. Мэдээж хүнд хэцүү үед байх хэдий ч эцэг хүртэл итгэл найдвараа алдалгүй эмчтэйгээ хамтарч зөвлөлдсөний үр дүнд амжилттай жирэмсэн болж чадна гэдэг итгэлтэй байгаасаа гэж хүсэж байна. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нэгдлээ. 안녕하십니까. сайн байцгаана уу? Миний хувьд Солонгостой төдийгүй Азда тэргүүлэгч ангаах ухааны доктор профессор Чой эмчийн үндэслэн CL эмнэлэгт ажиллаж энэ эмнэлгээр овоглуулах болсондоо туйлын их баяртай байна. Ингээ та бүхэндээ өөрийн туршлага дээрээ суурилсан хэдэн цөөн зөвлөгөөг өгье. Хуруу шилний хүүхэд олох мис ажиллбар хийлгэх гэж байгаа хүмүүс юуны өмнө бие болон сэтгэл санаагаар амгалан тайван байх нь юу юунаас илүү чухлаа. Болж өгвөл интернетийн болон бусдын амд амьдсан яриа зөвлөгөөнөөс татгалзах хэрэгтэй. Яагад гэвэл хүн бүрийн биеийн физиологи аливаа зүйлийг хүлээн авах чадвар харилцан адилгүй шүү дээ. Юу юунаас илүүтэйгээр эмчтэй болон өөртөө итгэлтэй байх нь инхрийн үрээ илгэндээ тэврэхэд их үүргийг гүйцэтгэнэ. Эмчилгээний хувьд хуруу шилний хүүхэд олох мис ажиллбараар хурдан хугацаанд жирэмсэн болж болох ч гэлээ тухайн гэр бүлээс цаг хугацаа болон санхүүгийн зардал баггүй гардаг нь нууц биш юм а. Монголд нэгдсэн энэхүү CL эмнэлгийн нийт төлбөр нь Солонгос улсынхаа харьцуулахад 30-аас 40 орчим хувь хямд байдаг. Харин чанарын хувьд яг адилхан. Эх орондоо дассан орчиндоо гэр бүлийнхээ халуун дулаан уур амьсгал донд байгаа эмэгтэй амархан жирэмслэх нь дамжиггүй шүү дээ. Та бид нар маш азтай хүмүүс. Хэрвээ энэ үеэс ердөө 10-аас 20 жилийн өмнө төрсөн бол та хүүхэд үрчилж авахаас өөр аргагүй байдалд хүрнэ. Харин одоо бол хүүхэдгүй эмэгтэй гэж байхгүй, зөвхөн хүүхэд гаргаж чадахгүй байгаа л гэсэн үг юм а. Өөрөөр хэлбэл өөрийн оншоо тодорхой мэдхэд үр шилжүүлэн хуруу шилний гэгдэх аргаар жирэмслэж болох боломжтой болсон явдал юм а. Миний хувьд Чой эмчийг их хүндэлж биширдэг. Өөрийн хөрөнгө мөнгө сэтгэл санаа гэд бүх зүйлээ монголчуудад зориулан эмнэлгээ хүртэл Монголд нээсэн явдалд түүнийг олон гэр бүлд хайрын бэлэг болсон үр хүүхэдтэй болгох гарц замыг нээн гэрэлтүүлж өгч байгааг бурхан хараад хүртэл баярлдаг үзээ. Нэг удаа Чой эмч надад хэлж байсан юм. Монголын гэр бүл өнөр олон болоорой гэсэн монгол үг байдаг.
Тийм ээ, би ч гэсэн энэ үгэнд дуртай болсон. Монгол гэр бүлүүд өнөр олон болох болтугай. Ийхүү Азийн өргүүдийн холбооны гишүүн өргүүдлийн шилдэг эмч, ангаах ухааны доктор профессор Чоймж өөрийн эмнэлгээ зайсангийн гигантын цогцлборт нээлээ. Сэлэмлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлээд технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлборт нээгдлээ. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе эхэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Минстер бэлэн хоол. Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үе эхэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь хоол юм аа. Минстер бэлэн хоол. Хүн төрөлхтний эмнэлгийн бэлэг тэмдэг болсон Олимпик наадмыг зохион байгуулах эрхийг авах нь тухайн улс үндэсний хувьд асар их үүрэг хариуцлага төдийгүй нэр хүндийн асуудал байдаг үлээ. Тэгвэл олон улсын Олимпийн хорооноос 2018 оны өвлийн Олимпийг зохион байгуулах эрхийг Өмнөд Солонгосын Пхенчхан хотод олгосон юм а. Өмнөд Солонгосын нийслэл Сөүл хот 1988 онд зуны Олимпийн наадмыг зохион байгуулж байсан туршлагатай бөгөөд ийхүү 30 жилийн дараа өвлийн Олимпийг зохион байгуулах эрхийг авч Аз тивдээ өвлийн Олимпийг зохион байгуулах 2 дахь улс болж байна. 2018 оны 2 дугаар сард Солонгос улсын Пхенчхан хотод зохиогдох өвлийн 23 дугаар Олимпийн наадам нь монголчуудын хувьд хамгийн ойр зохиогдож байгаа гэдгээрээ онцлогтой. Энэ үйл явдлыг тохиолдуулан Пхенчхан хотноо болох өвлийн Олимпийн наадмыг үзэнгээ Солонгос улсын түүх соёлын болоод орчин үеийн хамгийн сайхан газруудыг үзэж сонирхох аяллаар явах боломжийг бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын төрийн өмчт корпорацийн Монгол улс дахь төлөөлөгчийн газар болох KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар, Монголын аялал жуулчлалын тэргүүлэх компани болох New Julchin Tours компанитай хамтран та бүхэнд олгож байгааг дуулгая. За бүгд найрамдах Солонгос улсын аялал жуулчлалын корпорацийн Монгол дахь суурин төлөөлөгчийн газар мөн аялал жуулчлалаараа тэргүүлэгч New Julchin компанитай хамтран Пхенчхан 2018 өвлийн Олимпик танилцуулах аяллыг бид хийж байна. За тэгэхээр одоо бид New Julchin Tours компани аяллыг хариуцсан менежертэй бас та бүхнийг уулзъя. За сайхан аялж байна уу? Сайхан аялж байна. За тэгэхээр энэ удаагийн Пхенчхан 2018 өвлийн Олимпик танилцуулах аяллыг танах зохион байгуулж байгаа. Тэгэхээр энэ талаар бас ярихгүй. Манай New Julchin Tours компани 8 удаагаа Монголын хөгжин дэмжигчтэй өвлийн зуны Олимпийг үзүүлэхээр бэлтгэж байна. Энэ удаа бүгд найрамдах Солонгос улсын Пхенчхан хотод 2 дугаар сард, эх оны 2 дугаар сард болох өвлийн Олимпийг Монголын хөгжин дэмжигчтэй үзүүлэхээр аяллаа маршрутаа гаргаад ингээд танилцах аяллыг явж байна. Тэгэхээр дан ганц өвлийн Олимпийг үзээ зогсохгүй Солонгосын бас хамгийн алдартай ямар газруудаар Монголын хөгжин дэмжигчтэй аялуулж болох вэ гэсэн судалгаа хийгээ явж байгаа учраас энд ирсэн байж байна. Одоо бидний энэ зогсож байгаа газар бол Солонгосын хамгийн өндөр 123 давхар Lotte World Park Tower гэсэн байшингийн 117 давхраас бид нар энд ингээд мэдчилж байна. Солонгост одоо Пхенчханы Олимпиатай холбогдуулан хаа сайгүй энэ хөргөн маскотуудыг байрлуулсан байгаа нь бас одоо өвлийн Олимпийн уур амьсгал оруулсан сайхан байна. Аялын хөтөлбөр дэлхийн 5 дахь хамгийн өндөр барилга болох 555 м өндөр 123 давхар Lotte World цамхаг Хөх ордон Гембу Каны ордон Квандо аймгийн аялал жуулчлалын гол хэсгүүд болох Намын арал, Солонгосын 3 дахь өндөр уул болох Сорокул, Каньон хот дахь Волжансын сүм зэрэг олон сонирхолтой газруудыг аялагчдад үзүүлэхээр багтаажээ. Олимп үзэнгээ Солонгос орны бусад аягүй маш сайхан үзэж харж болох газруудыг оруулж энэ хөтөлбөрөөр бэлдэж байгаа. Ойрхон болж байгаа учраас бол монголчууд бол олноор ирж тамирчтай хөгжөөнд дэмжих байхаа гэж бодож байна. Тэгнэ гэж бодож байгаа. Үнэхээр маш ойрхон зохион байгуулагч одоо ганцхан удаагийн нислэгээр шууд нисэл хүрээд ирэх боломжтой газар учраас монголчуудын өвлийн спортыг одоо яаж хүлээж авах вэ? Энийг өөрийнхөө улс оронд бас хэрхэн яаж хөгжүүлэх боломж байна вэ гэдгийг бас харъя гэвэл ирж үзэх шаардлагатай л гэж хэрэгтэй л гэж бодож байна.
Мөн KTO Улаанбаатар төлөөлөгчийн газар нь Монгол иргэдийг Солонгостой аялахад шаардлагадах мэдээллүүд болоод Солонгосын аялал жуулчлалын үзэгслэн яармаг, танилцуулах арга хэмжээ, аялал жуулчлалын компанид маркетингийн дэмжлэг үзүүлэх, мөн хамтран ажиллах гэх мэт төрөл бүрийн сурталчилгаа болон маркетингийн үйл ажиллагаа дээр үндэслэн Солонгос руу хялбар зорчход дэмжих зорилгын дор ажиллаж байгаа тул та бүхэн 99.8551 дугаарыг утаснаас илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Хаяг Сүхбаатар дүүрэг инх тайвны өргөмжлөө Blue Sky Tower 504 дотоод байрлаж байна.